Хоёр зэрэг мэнлээ. Сайн байцгаана уу та бүхний энэ өдөр миний хүрээ зэрэг хэлээ заяа. 1 2 3. Сайн байцгаана уу? Хэлээч. 1 2 3. И. Сайн. Чи яг нэг удаа өөрөө хэлж эхэлсэн байна. Үгүй юу тэгж тэгдэд байгаач. За, яг зэрэг хэлээ. 1 2 3. Сайн. 1 2 3. Сайн байцгаана уу та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргье. За. Энэ мэдээж өнөөдөр бол маш гайхалтай бичлэг болгож байна. Бид хоёрын хувьд бол түүхэн үйл явдал тохиолдох гэж байна, тийм ээ? Тэгээд хэрэг бол маш гайхамшигтай шүү. Бид хоёр 100 мянган subscribe бүрсэн байгаа. Тэгээд өдөрт дэмжиж, үзэж, хайрлаж, урмын үгээ хайрладаг та бүхэндээ маш их, маш их баярлалаа гэж хэлье. За тэгээд тэр болгонд чинь маш их урамшдаг шүү. Та бүхнийхээ одоо сайхан үгэнд, тийм ээ? За тэгээд цаашдаа бол бид хоёроос хичээнэ гэж байгаа маа. Тийм. За одоо дараагийнхаа 200 мянган subscribe гэдэг хүрээ баярлалаа. Амар шуналтай тий. За тэгээ өнөөдөр мэдээж бид хоёр маш түүхэн үйл явдал гоё өдөр учраас тэмдэглээ. Торт морто үлдээнэ. Гэр орноо чимэглээ. Тэг торто үлээнэ. Гэр орноо чимэглээ. Удахгүй бас шинэ жил болох чинь, тийм ээ? Бас ингээд, тийм ээ? Тэрийгээ дарилаад шинэ жил 100 мянгаыг ялуулгаа тэнд гэрээ чимэглэж юм шүү. За ашгаа тийм юм байл. Тэгэл та. Яах юм бэ? Одоо энэ чи хаана наах юм? Энд хан дээр л ааш. Наагаад энэ чи буцаад арилахгүй шүү дээ. Гэ гайгүй наач штэ. Тий. Тэг шинэ жил чи болоогүй юм чи шинэ жилээ төхүүлж байгаа. Нэг сар л үлдсэн байж одоо шинэ жил болоход хүмүүс гэрээ чимэглээд эхэлчихэд байгаа чинь. За. Тийм. За тэгээд сайхан гэр орноо чимэглэе, торт морсоо үлдээ. Тийм ээ? Одоо тэгээд бид хоёр гарах гэж байна. Тэгээд өнөөдөр бас гоё. Чимэглэн гэж яриаг байсан аа далимдуулчлаа. Өөрийнхөө хүслийг биелүүлэх гээд явчлаа. Бод нь өөр бичлэг хийдэг. Тэгээ хамт байгаарай. Сая баах яв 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 2 цаг яваад нэлэм авчлаа. За юу чи энэ ийм байгаа. Энэ битэрний рил бичлэг хийсэй. Юу авснаа танилцуулъя. Ийм юм авлаа. Кафе. Тэгээ ийм юм бас Магараа. авсан байгаа. Одоо нэг гоё зүй. За тэгээд нэг ийм юм авлаа. Энэ зүгээр нэг сахар байна. Энэ хөзөр авлаа. Би өдөө тоглох юм байна. Тэгээд болохоор өмнөх рилнэрээ ийм хөөх ийм хийлдэг ийм даруулах гэсэн байгаа юм яра. Одоо төлчнэ. Ээ. За тэгээд бомболотой зүгээр юу яаж зүгээр байгаад байх вэ гэдэг энэ нэг энэ нэг амныхаа хэмжээг надаас том мом гэдэг том том дураа. Эренгээр нэг би нэг ялаад Би тий да. чинь эмэгтэй хүн. Жижигхэн хамтаа шүү дээ. Өмөр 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 гэж идсэн шүү дээ. За за энэгээр Chubby Bunny гэдэг тэр нэг Chubby Bunny мөн үү? Chubby Bunny. За тэрийг хийнэ гинэ. Тэгээ нэг юм авсан. Бас Энэ чимэглэг агаарын шар авсан. За нэг утасны наад авлаа. За энэс хоёрыг авлаа. За Бас дахиад агаарын нэг юм шар. агаарын шар авлаа. За тэгээд бас Ингэж харагдсан. торт авсан байгаа. Тэгвэл нэг амаар байсан торт авч Тэгээд чадаагүй. Гэтэ яах вэ яах вэ? Тэгээд мэдээж торт хүлээлгүй яах вэ? Тийм ээ манайхаа. За тэгээд Солонгос гэхдээ ингээд торт авах юм бол үнэгүй л авах гэдэг цаанаас нь. Бас гоё байна. Монголд ч гэсэн үнэгүй гэдэг шүү Үгүй хаа. дээ. Үгүй хаа. Мэдгүй. За. За одоо тэгэхээр одоо энэ бүх юмудаа сайхан бэлдээд эргээд уулзъя. Түр бай. Бэлдэн шүү дээ цуг. Үгүй цуг бэлдэж юм. За за. Тэр бай гэсэн. 1 2 3 түр бай. Үгүй энэ жоохон сонин юм. Түр бай. За тэгээ геймийнхэн Солонгос хэлний цахим сургалт үргэлжлсээр байгаа. Тэгээ одоо шинэ анги бас ахин авж байгаа анхан шатны анги буюу одоо та юу ч мэдэхгүй байгаа хангалтай би бүр үсгнээс нь эхлээд бүх зүйлийг нь зааж өгөх анхан шатны маань анги одоо 11 сарын 17-оноос буюу одоо 3 4 хоногийн дараагаас эхлэх чинь. Тэгэхээр та яг энэ дээр гарч байгаа Gaming Korean гэд хаяг руу бичээд мэдээлэлээ аваарай. За тэнгуүтлээ геймийнхаа Солонгос хэлийг суранга Барсаийнхаа Бэми MacBook shop-оос MacBook-ыг худалдаж аваад MacBook-н дээр ингээд бөөнөрөө хичээл хэлээд Солонгос хэлээ гүнзгий сураарай. 1 0 2 7. За ингээ ой. Бэми shop-оос MacBook худалдаж авах юм бол геймийн гейми Korean-ы 20% хөнгө. Гэхдээ би 20% мөнгө өгье заяа. Ча ча. Би өгье юу нэрээ. Тэгэхээр чи юу гэсэн үг юм? 20% минийх хямдарна гэсэн үг үстэй. Чиний 20% хямд энэ манахаас MacBook худалдаж авах юм бол геймигийн сургалтынх нь 20% купон. 20%-ийг нь би өгөх юм байна. Тэгэхээр энэ хүмүүс хямдраад Гэтэ би бол ашигтай яг авах Чи хэрэгтэй авах. мөнгө. Тэгэхээр хэрвээ MacBook худалдаж авах юм бол Gaming Korean сургалтын 20%-ийг нь та нараас биш Бамбалын хүүгээс гарч өгнө. Тэгэхээр та танд болон надад ашигтай байх нь шүү дээ. Надад ч Над би бол авах хэрэгтэй мөнгө л авч байгаа. Тэгсэн мөртлөө та нарт илүү ашигтай юм байна. Сар жаржээ, сар туярчээ, сайн хөтлөө, манай зүгэрчээ. Зан айзуудаа яриад байгаарай. Яаж хонож төрж байна. Зан айзуудаа яриад байгаарай. Яаж хонож төрж байна. Сайн сайн гэвүү, тим тим тим, Могийн ёс биш Монголиос. Сайхан үг хэмээн. Яа. За, Бамбалын хүү ямар нийттэй харагдаж байгааг хараач тань манайхаа. Парик авсан байгаа зэрэг. Тэрийг хараач тэ. Вау, ингэж харагдана. За, ингээд 100к. Ийм гаягаар шатаад. За, тэгээ бас ийм юм хийлээ. Хажууд нь давхар бас ажиллагаатай маа хөөрхөн. Тэгээ энийг таан тавих бол сайн мэдэхгүй л юм гэж авсан. Вау. Та нөгөө бичлэг хийцэн хэсгээ санахгүй тэгээ ахаа бичиж ийн гэж авсан. Вау. Баяр ингээ. За, ингээд одоо надаас ингээ асуудаа 100к хүрсэн сэтгэл ямар нэг асуу. За 100к хүрсэн сэтгэл ямар вэ? За ингээд та бүхэндээ 100к хүрсэн сэтгэлээ одоо хэлье. Миний сэтгэл бол маш их догтлж байна. Одоо энэ их өндөр амжилтыг хүрэхэд одоо тэг мэдээж бит хоёрын зэшээлгцэл мөн та бүхний минь итгэж хүлээлгэсэн хайр хүндлэл одоо тэг урмын хөгс маш их нөлөөлсөн байгаа. Тэгэхээр та бүхэндээ бас маш их баярлалаа гэдгийг бас илэрхийлж байна. За тэгээ амар гоё да. За одоо бамбалыг хийсэн. За ингээд Марсан Баатар хөө. За ингээд 100к хүрсэнд нь юун төрөнд баяр хүргэе. За тэгээ сэтгэлээ хуваалцсан уу? За ингээд та бүхэндээ күнээ талархал илэрхийлэхдээ таатай байна. 100к хүрсэндээ бол юуны түрүүнд маш их баярлалаа гэдгээ та бүхэндээ хэлэх зүйтэй л гэж бодож байна. За ингээд ерөнхийдөө бол 100к хүрэх нь одоо бид хоёрын бол хэтийнхэн одоо энхийн зорил одоо хэтийн зорилго бас хэтийн гэдэг чинь юу гэсэн үг лээ? Алсын зорилго. Алсын зорилго гэсэн үг лээ. Алсын зорилго бол анх одоо YouTube анх хийж эхлэхэд бол 100к гэдэг байтугай 10к гэдэг тооч бол надад бол төсөөлөгдөхгүй байсан. Тэгээд одоо ингээд 100к хүрсэн байгаадаа ерөнхийдөө итгэж бол өгөхгүй бол байгаад байгаа маа. За ингээд та бүхэндээ дараачихаа 1 сая subscriber хин үлцээтэй сайхан өрөөлийг өөдөд нь өргөн өргөн дэвшүүлье. Чи намайг амар доороос битсэн үү? Давхар юм гарагдаад. Би чамайг амар гоё битсэн шүү дээ. За одоо сайхан лаг үлэнэ. За ингээд хүслээ шимнээд. Жаргал тайгар лааг үл гэцгээе. За ингээд хөшлөө бат шивлээ. Нэг, хоёрын гурав, и. За ингээ баяр хүргэе аль үзээ. Тэмрээ. За ингээ мундаг өсшөө. Тэс шүү. Өсшөө. Баяр хүргэе. Хоёр яг ийм л байдаг л та. Ингээ ингээ би цээж тулаа дуусаа. Нэ тийм намхан байлаа. Чи л юм өндөр штэ. Би л намхан биш л та. Тэгээ намайг бас ингэж боддог байсан. Хүмүүс айгу жижигхэн гэж бодд юм байлаа. Нэг Барсагийн ажид харьцуулагдахаар айгу жижигхэн намхан харагдаад. Тэгээ яг бодитоор уулзсан чинь нөгөө бас гайгүй өндөр юм биш тэгээд хүүхдүүд бас таваа. Тэгээд тэгээ би бол бас тийм жижигхэн хүн бас биш байгаа шүү. Унахаа гэж. Энэ манаас хөөрхөн байгаа зү хээ. Би болаа. Мамал баага. Оо тэр хаос нь унтлаа. За жоохон ингээ унаад байгаа маа. Үгүй үгүй унаад байгаа. Түрүүс шинэ Тэгээ чи доктор бас бол аяа гэж. хамаагүй амар том том скотч скотч болохгүй нөгөө хобоо нь хуулж юм бол болохгүй аа. За тэгээд хөөй байж л та. За. За ингээд юун дөрөнд ингээд маш ажиглалтайгаар бит хоёр чаби баны челленж маань эхэлж байна. Go! За. За яалахад идэв. Тэши амд. Вэ. За. Нэг зэрэг зэрэг хийгээл юм. За. За нэг тушаа. Ид болохгүй та. Аа. За нөгөөх нь. Ид тушаа. Хоёр дахь нь. Аа тэгээ Чаби баныг хэлдэг шүү дээ. Аа Аа тав тав дээр хэлдэг. За. энэ арай ийм бас хөөрхөн том хэмжээтэй шим манайхаа. За 3. Одоо гурав дахь нь. За гурав дахь хэлье. Чави баны. Чаби баны. За дөрөвт нь. Chubby bunny. Chubby bunny. Chubby chubby bunny. За тав дахь нь. Chubby bunny. Chubby bunny. Яа. За 6. Йоо, Chubby bunny. одоо чиний нөт сонсогдохгүй болоод ирж байна. Chubby bunny гэж гоё хэлэх байхгүй. За за за. За тал онжэн. За долоо долоо чи 6 юу? Chubby bunny, chubby chubby bunny. За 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 нэ. Chubby bunny. Yes. Chubby bunny. За за. Юу тэр ястэ. Ястэ би байхгүй юм байна. Муу гаг хэвчээ байна. Oh no. Нэг дор ийм их. Эзэн хөлн хийж чадахгүй маа. Наад бэлэг хийж байгаа юм байгаа. За за тэгээд дээр үеийн challenge ч гэсэн яг хуу яг юм чимэх юм оруулах хэрэгтэй болоод тэгээд ингээд оруулчлаа. Би ерөөхдөө яллаа. Миний дээд зураг 9 юм байна шүү. Ерөөхдөө 9-ийг амлаа гэж толж байна. Хэдэн хэв татснаа яг хэдэн комент. Тэгээд илээд бод дэмгүй шүү. Ингээд амдаа гэж тэгээд бөөнд гаргаал хайхгүй л гэсэн. Чи тэ яга өөр идэх. Би бол яахгүй гэдэг юм. Ингээ хотод дотоод боловсруулах хэрэгтэй жоохон сайн байдаг болохоор идчихлээ. Яг хөглөл бол юм. Таарсан би жоохон идээгүй шүү. Тартны маань энийг авахар торт маань нэг ийм юу харагдчихээн да. Ямар цалин таартай. Манайх энийг иддэг үү та? Тортны. Монгол торт нэг юм байдгүй лөө. А түлээж өөр жоох юм байдаг хаа. За ингээд та бүхнийхээ төлөө бит хоёр нэг юм бэлүү идэ. Та бүхэн 100 мянга гэсэн юм чинь тэгээд. Та бүхэн маань энэ сте тогтохгүй байна. тогтохгүй байна. За аа гэрмэ. За баяр хүргье. Баярлаа. Баяр хүргэе. Бүгдэнд нь баяр баярлаа. Мм. Мм. Нэг гой биш байхгүй ч утсан чаа. Аа гоё юм шиг. Гоё. Улаан юм шиг бас дотор. Дотор кекс нь улаан би зүгээр улаан өнгийн юутэй гэж утсан шүү дээ. Сироп, соус тавсаад юм шиг даа. Тэ? Аа. Энэ ингээ улаан өнгийн кекс юм байна манайхаа. Тэгэхээр гоё юм. Ээ, яаж юм бэ? Бүгд унтсан. Нэг гэн subscribe тавьлаа. Айгу мохон болчихоо. Тэгээд нэг бэлэгдээд өөр нь анх өдөр нэг гэн subscribe-аас бол эхэлсэн байдаг ааш. Тэгээд тэр лүгээ буцаад очлоо гэсэн нэг гимиг өгч байгаа юм санагдаж байна. Бүгдэнд нь маш их баярлалаа. Үргэлжлүүлээ бит хоёрыгоо дэмжээрэй. Удахгүй 200 мянга хүрхэн төлөө өргөшөө. Баярлаа, баяртай.